За сайн байцгаана залуучуудаа. Бид бүгдийн өнөөдрийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн дугаараар маш сонирхолтой яриаг өрнүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Year to Remember номын зохиолч Хулантай ярилцах бэлэн болсон байна. За ингэж өөрийгөө гой танилцуулаач. За сайн байцгаана уу. Та нартын өнөөдрийн мэнд төргий. Би сэтгүүлч мэрэгжилтэй. Тэгээ зохиолч гэхэр хэцүү байгаа юм ба. За зохиогч гэнгээ үсгтэй хэлвэл яриа болохоор юм шиг байна. Тий. Year to Remember номыг бичсэн. Хуваараа бизнес эрхэлдэг, сошиал маркетинг хийдэг тийм юм байна. За, энэ анхны ном уу? Анхны ном. Анхны ном. Ном бичих усан сэтэл. Одоо шууд ном руу нэхлээд орчих. Уг нь бол асуултууд өөр. Гэтэ ном нь аягүй сонирхолтой санагдаад байгаа. Анхны сэтэл бол угаасаа бүр л багын л хүсэл мөрөөдлөөс ахгүй. Би бүр жоохон байхад ингээл хүмүүс эмч болно, галын гадаа юу гэдэг лээ? Гал команд их цаа тэгээд онцгой үйлдэлийнх нь тийм юм болно гэж хүмүүс мөрөөддөг шүү дээ. Би багтаа жоохон багтаа л ном бичдэг хүн болох юмсан гэж хүсдэг байсан аахгүй юу? Ингээд номын хавцсан дээрээс өөрийнхөө царайг хардаг тийм хүн болох юмсан гэж хүсдэг байсан. Тэгэл тэр багийн хүсэл явсаар агаал тэгтээ ингээд номын зохиолчийн анги гэж байдаг юм байлээ Монголд. Тэгээ сэтгүүлч болсон. Сэтгүүлч мэрэгчлэр явж байгаа тэгээд арай нэг 30 40 гарсныхаа дараа ч юм уу бичих бах та гэж бодож байсан. Тэгээд боломж тохиолдол гарсан гэх юм уу? Medium гэд блог бичдэг платформ байдаг байхгүй юу хүмүүсийн? Тэрэн дээр би Medium бичдэг байсан. Тэр маань явсаар агаад ой ер нь яагаад хэвлэж болдгоо үлээ гэж бодоод зэрэг гаргаад тэгээ хэвлээд үтсэн. Тэгээд би сая зөвөр ярианд надаас 30 40-төдөө гаргана гэх юм. Одоо 30 40-төөн болов гэж бодчихлоо. Насны үр нууц юм шүү. Одоо 28 хүрэн. 28 хүрэн. За өмнө хүмүүсээс зөвөр сонсохны бол өмнө телевизэд ажиллаж байсан. Тий. Телевизэд юу хийж ив, хаана ажиллаж ив? Аа би яг 21-ээс 25 хүртэл ч юм уу да 4 жил 5 жил. Тий. За 3.5 4 жилийн турш UBS телевизэд ажилладаг байсан. UBS телевиз бид нар UBS Music гэдэг туста сувагтай. Тэгээд Монголын одоо яг entertainment урлагийн чиглэлийн хүмүүстэй ажиллаж байдаг байсан. Хөгжмийн нэвтрүүлэг хөтэлдэг байсан. За. За хөгжмийн нэвтрүүлэг хөтэлдэг хүн ер нь одоо ямар хөгжим сонсдгийг, ямар дуу сонсдгийг. Яг тэгж хэлэхээр би бол энэ тим entertainment салбарт ажилладаг байхдаа ч гэсэн одоо ч гэсэн ер нь тим entertainment юм дээр айгүй муу гэх юм уу таару талда тухайн үед ч гэсэн ингээл телевизэд ажилладаг байхад эргэн тойрон дандаа дуучид бүжигчэд айгүй галзуу штэ тэд нар ч айгүй тим эмоц өндөртэй би болохоор жоохон тим дотгошоогоо чиглэлийн хүн би телевизд анх орохдоо зүгээр бичнэ гэж бодож орсон чинь намайг камерт харснаа за чамайг камерт одоо хөтлөгчөөр гаргалаа гэсэн баггүй тэгэхээр би бол тэрийг одоо өөрийнхөө хүсэл сонирхлоор камерын өмнө гараагүй уучраас гэж хэлж болох юм байхаа гэхдээ баярлж ирсэн мэт баярлахаар барахгүй мэдээж айгүйх бай маш их баярлж ирсэн хэзээ ч тийм боломжндод олдно гэж бодож байгаагүй өөрийгөө 4 жил зурагтаар харсан сайхан байсан тэгээд тийм entertainment салбарын авиас нэх байхгүй л дээ одоо дуучдыг бүжигчдийг тэгж сайн мэдхгүй гэхдээ би дуу сонсдог мэдээж маш их сонсдог миний хувьд гэх юм бол тийм ритм хөгжмөөс илүү үг нь надад илүү нөлөөлдөг болохоор дууны үг хамгийн чухал байдаг. За яг ижилхэн юм байна. Ер нь бол би бас үгэн дээр их ач холбогдол өгдөг. За. За гол асуулт руу орё. Эхнийх асуулт руу. За. Багаас өнөөдрийг хүртэл хийж байгаа амьдралаасаа кайф авдаг тийм нэг хүн дадал зуршил өгдөн шүү дээ. Тийм зүйл. Багаасаа хийж байгаа юу? Тий. Багаасаа хийж байгаа дадал зуршил над чинь гоё асуулт байна те. Эсвэл айхаараа хийдэг ч юм уу? Би бол ээжтэйгээ багтаа зам гарахтаа ингээд гарыг натгах тавиад татгах тавиад одоо муугаар ингээд амьд байгаагаа мэдүүлдэг байсан юм уу? Одоо яг тийм өөрийнхөө бас хамтдаа одоо ингээд гараас натгаад атгаал тэгж гардаг. Тийм зуршил. Тийм үү? Сонирхолтой юм байна. Би зуршил яг чиний хэлснийг бодсон чи яг мөн чимшиг санагдчихлаа. Би нүг аймаар жоохон эвгүй хэцүү юм тохиолд айхасаа айгаад авал үсээ ингэж барьж авч байгаад нөгөө ингээд орооччдаг, зангидчихдаг байхгүй үснийхээ нэг ширхгийг нь барьж авч байгаа үсээ зангидчихдаг. Тэгээд баг байхад чинь үсээ нэг гэртээ орхосоо өмнө үсээ зангид нэг ингээд зангидчих юм бол ээж ав загиндгүү гэдэг дүүс шүү дээ. Оройдсны дараа хичээлээ тарчаад хэдэн цаг тэнсний дараа ч юм уу тий. Тэгээд итгэцэн болохоор ч тэр юм одоо ч гэсэн би ямар нэгэн одоо тайзан дээр гарах ч юм уу ямар нэгэн айх төр юм хийхийн хаа өмнө үсээ нэг ингээд хальт зангидчихад болчихдог ч гэдэг. Тэгэхээр
тайвшраад хэлээ. Тийм, тэр мэдээж яагаад яаж ч бодсон нөлөөлөхгүй л дээ. Зүгээр яг сэтгэл санаанд л нөлөөлчлээ юм л да. Хүүхний хийдэг дадал зурш тий. За, Instagram их ашигладаг баг. Тий. Хамгийн их ашиглаж байгаа нь уу? Хамгийн их гэсэн хэрэгээс. Тий. Уулаа болон гэсэн нэртэй. Тий. За, нэрний үүд. Аа, нэрний хувьд гэх юм бол манай ингээд угаасаа хулан гэдэг чинь одоо Монгол улсад хамгийн их байгаа нэр хэдэн жилийн өмнө гэсэн чинь эмэгтэй нэр нь болормоо. Эмэгтэй нэр нь тийм баг тий. Тэгсэн чинь сайхны тооцоолоор үзсэн чинь хулан болчих. Тий, харин тий. Би одоо Монгол улсад хамгийн олон байгаа эмэгтэй нэрний эзэн байна. Тэгээд яг тэр жишээгээр манай ингээд оюутан байхад манай ингээд гурван хулан байдаг гэсэн аахгүй. Оо за. Тэгээд гурван хулан гурванг нь одоо хулан гэх чинь хэцүү шүү дээ. Тэгээд гурванд нь өөр өөр нэр өгөөд минийхэг болохоор хулан гэж бичиж хагаад ихний болон сүлийн үсгийг аваа хийсэн байхгүй. Тэнгүү дунд нь уулаа болчихсон байхгүй. Тийм байх тий. Ихний болон сүлийн гэдэг болохоор тий. Сэтгсэн байна. Тэгээ одоо ч ихсэн манай ойтангийнх намайг уулаа гэж дууддаг. Уулаа. Дубаар хоч болцсон. Хоч болцсон юм байна. За тэгээд уулаа хулан гэсэн. Тий. За дараагийн асуулт. Одоо ингээд айгүй олон зүйл рүү орно. Хүмүүсийн дурсамжийг их хулна. А хүмүүс ер нь их бодож хариулна. Ягаад тэгэхээр хизээ нэрийн юм юм боллоо гэж боддог. Тэгээ за одоо бол их ерөхи асуулт. Одоо хайр гэж юу нэг юу юм? Айгүй олон салбар руу орно шүү. Итгэлтэй байгаарай. Сануулж хэлээ тий. Би хайрын тухай тодорхойлт хэлэх хэлэхэд айгүй тохиромжгүй хүн юм шиг байгаа юм. Яагаад гэвэл одоо яг гоо би ийм юм өсч байгаа байхгүй манайхан. Нөгөө одоо юм залуучууд ингэдэг болчихлоо шүү. За эмурх гэдэг нь юм аа. Дурлал гэдэг нь юм аа. Шаналж гэдэг нь юм аа тий. Тэгээ бүх юм тодорхойлцтой болсон. Өөрөө тодорхойлт өгдөг. Одоо эмог юу эмзэг мэдрэмтгий ямар ямар ч юм уу тий. Тэрнтэй л өөрөө ч юу. Ер нь хайр гэж юу юм. Өгүүлбэрээр жишээгээр. Гэхдээ нөгөө гэр бүлийн хайр биш. Тийм бах тий. Тий хүмүүс орж ирэхэд гэр бүлийн би хий чигээ уул гэж хэлдэг тий. Хайр гэдэг бол миний тодорхойлолтоор бол би нэг уншижсэн ахгүй тэгэнгүүтээ аа зөв юм байна. Аа энэ нь бол миний хувьд хайрын тодорхойлолт юм байна гэдээ ойлгоод өөрөө өөртөө хүлээж авсан. Тэр нь болохоор яг хүний өөрөө өөртөө бүтээж бий болгосон аз жаргалын тодорхойлолтыг нь хүлийн зөвшөөрөх гэж аахгүй. Одоо чи хэрвээ гоё кино үзэж тэрнээсээ аз жаргал авдаг бол би тэрийг чи хүлийн зөвшөөрснөөр чамайг хайрлаж байгаа байхгүй. Чи хэрвээ ингээд одоо чи экстрим спорт сонирхдаг бол тэр чинь би аюултай буруу болол бити гэх юм оронд хүлэн зөвшөөрч аюулгүй байдлыг хангаад дэмжихийг хайр гэж байгаа байхгүй. Тэр нөгөө нэг зураг байдаг штэ нэг эрэгтэй ингээд мотоцикл дээр унтцсан. Тэсн чи эмэгтэй энэ тэр мотоцикл дээрээс нь буулгахын оронд тэр дээрээ хүнжил авчираад ингээд нөмрөгж байгаа. Ер нь л тэгэл хүнийг яг өөрөөх нь сонголтуудтай хамт хайрлахыг л хайрах гэдэг байх гэж боддог штэ. Өөрчлөхгүйгээр зөвхөн болооч. Үгүй яах бурууг нь бол мэдээж хилж болно. Гэтэ чиний буруу миний буруу хоёр ч өөр шүү дээ. Тий, тий. Миний хувьд буруу чиний хувьд зөв ч үгүй болно шүү дээ. Үгүйсэхгүй. Тий. Юм болгоо өөрчлөлтөж үүсдэг тий. За. Одоо эндээс юм ойлголт гарч байгаа. Хайр ярихаар нэг гоё, айгаа гоё сэтгэлтэй ер нь тэгэл хөгшин залуугүй тий. Бүгд л хайрладаг, дуралдаг. Гэтэ мэдгүй эмэгтэйчүүдийн хувьд ямар гэдэг юм бэ мэдгүй. Ирчүүд бол хамгийн анх одоо ямар эмэгтэй хайртай гэж хэлсэн эсвэл бүр хүүхэд байхдаа ч хамаагүй ямар эмэгтэй даах захиа өгсөн тий тэргийн бүгдийн сандаг та нар оо би бол сандаг би надтай уулзах бүх хүмүүс сандаг хотлаа яриад тий штэ тэгэд одоо би асуух гэж байгаа хамгийн анх хідэн настад хідэн хідгүүр ангида эрэгтэй хүүхдээс захиа авч бидээ хүүхдээс л авсан байх тий хүүхдээс захиа авч юм ямар юм бэ гой юм бэлээ. Гой юм бэлээ. Тэр 15-тай 6-тай байсан баха. Манай хамгийн сайн найз واخгүй. Тэгтээ ингээд ер нь ингээд анги даяараа би ч тэр ер нь бүх хүн болго ингээд надад сэтгэлтэйг нь мэддэг. Би болохоор ингээд хариу сэтгэл гаргахдаа итгэлгүй байдаг. Гэх юм уу бэлэн биш байдаг ч юм уу тэр ч жоох хөөхтөд байгаа юм чи. Тэгээд нэг удаа яг зуны амралтаар зүгээр ангиараа уулзчаад би гэрте хайрсан чинь миний цөмхөн дотор захаа ийцсэн байсан байхгүй юу? За. Бас харбаач. Тий. Хэдгүүр ингэ тийм. Өө тэр чинь багцсан. 9 10 марав л. Оо, мөлий хойд. За. Хойн хойн хойн. Хойн үгүй. Хүмүүсийн хайр илүү хилээ ирт юм бэлээ. Гүү гүү мэдэх тийм биш. 9 10 дугаар ингэ. 9 10 дугаар ингэ. Том үгд. Тий, 15 автай л байсан гэдэг чинь. 11-р төгсдөг үү? Тий, 11-р төгсдөг. Тий. За, төгсөх юм төгссөн.
төгсөх төгсөн. Тэгээс цүнхөө ухсан чинь цахаа гарч ирээд тэгтээ ингээд бүр инээдтэй жижигхэн зав ингээд шүдэнсний хайрцаг шиг хэмжээтэй жижигхэн. Тэгээд ингээд жижигхэн духтуу хийгээд тэрийг ингээд жижигхэн скотчтаад ингээд ерөөсөө алган дотор тэг юу гэхээр мэдээ хоёр шүдэнсний хайрцаг шиг хэмжээтэй тийм захаа байхгүй. Жижигхэн гараар хийсэн духтуутай. Тэгээ доторх нь онгоолгон гут ерөөсөө ингээд асар жижигхэн захаа тэрэн дээр мангар жижигхэн бичсэн. Гэхдээ үнэхээр гоё юмсэн. Би одоо ч гэсэн баг зарим хэсгийг нь сануул санахаар тийм их шүлэглээд аюу гоё ингээд төсөөлөд бичсэн. Одоо яг чиний үс тийм, чиний шүд тийм, чиний гарц чинь харж байгаа чинь тийм гэд ингээд ерөөсөө тийм жоохон хөөхтөд баймаргүй нүдээр төсөөлөд төлөвлөд бичсэн. Тэгэнгүүт хамгийн төгсгөл хэсэг дээр нь одоо ингээд чи миний сэтгэлийг хүлээж авахгүй бол би сэтгэлээ ингээд бариад цаашаа үрд амьдрч чаднаа. Кэсэн үгээр төгсгцэн. Аюултай. Йоо, аюултай. Одоо ч гэсэн надад тэр цахаа байгаа. Тийм байх. Угаасаа хайж хоёр үзэх юм чинь. Ялангуяа мань ирчүүч ийм бүдүүн хар хүмүүс чинь тэгээд тэр жижигхэн юмыг хийгээд тэгээд байна гэдэг бол асар их сэтгэл байх. Одоо найзууд. Одоо ч гэсэн найзууд. Одоо найзууд. Тэгээд гоё дурсамж бол өрч үлдээсэн. Гахалтай дурсамж үлдээсэн. Та бол өөрөө мартаагүй. Анхны. Анхны тийм одоо эрэгтэй хүнээс ямар тийм халуун дулаан сэтгэл ирж болдог вэ гэдгийг мэдэрсэн анхны тохиолдол болохоор тэр бол тэгэл хань бид нар яагаад мартдаг гэж сайн үлдсэн шүү дээ та нар үү гэж гахад бид нар ч гэсэндээ хамгийн анх ингээл сайн үсгийн чинь зүрэл би ирэх үе учраас мэдээд байна л та 10 жил өд их дурладаг байсан учраас мэдээд байгаа байхгүй юу үсгийн чинь яагаад яг ингээл сайн бош хөглөг гүлэж л шүү дээ тэгээ яг хараад тэгэл энэ юм вирус муухай юм байхгүй тэр юм ямар ч муухай юм байхгүй тийм тэгэхээр чи анх тийм мэдрэмж юу өгөөд тэгээ унтах бодогдоод хичээл хийж байхад хичээл чи яах вэ гэж бодогдож байгаа юм чинь бид нар бас мартдаггүй. Одоо ирчлэгийн өмөрч хэлгээд байна. Очлаа. За. Дараагийн асуулт энд хувийн асуулт хувруу бүр хит хувруу байж магадгүй. Гэхдээ зөвхөн ярьж чулна ярихгүй ч болно. Найз залуутай байсан гэчих юм бол хүмүүс мэдээд лээ. Тийм мэдчихлээ. Аа одоо би яг хичнээн хит ийгэн сайн мэдхгүй. Аа надад бол тэрэнч нэг хамаагүй бид нар ч хамаагүй бах тий. Зүгээр X-үүд гэвэл буруудахгүй зүгтгүй. Үгүй буруудахгүй. Хоёроос дээш чинь л олон байх тийм. Хүний амьдрал шүү дээ тий. Тий. Тэгээд хамгийн их авч исэн гоё тийм арманч зүйл эсвэл санаа. Тийм тохиолдол өмнө үргэжсэн хүмүүсээс. Аа. Энэ л надад нэг айгүй гоё тий ийм санагдсан да. Романтик гэдэг чинь заавал тийм бэлгэсэлт гэсэн үг шүү дээ. Үгүй л ингийн үйлдэл ч гэж болно. Ингийн үйлдэл. Тийм. Бүгд нэг тийм байдаг шин юм. Зүгээр л ядарсан үед нь ирээд заримдаа тэрвэрчээр бүр ингээд сэтгэл байгаад байдаг тийм. Нэг яхад гэтэл хүмүүс энэ нэг өчнөө хоолцоо бариад бүх нь үгүй ээ хамаагүй тийм. Тэгэхээр нөгөө тийм мэдрэмж төрүүлж исэн үе. Нэг удаад яг ингэ сэтгэл бас ингэж илэрч болд юм байна. Халамж ингэж өөр байдлаар илэрч болд юм байна гэдгийг ойлгож ирсэн нэг тохиолдолсах байхгүй. X тэгээ. X гэхээр уул нь манайхаа ингэдэг нэг онцгой тохиолдол байхгүй. Тэгтээ тэр чинь онцгой тэрэн байгаа байхгүй. Уг хэллэг нь тэгтээ чинь онцгой биш ингээд хайрлж ирсэн. Нэгэн цагт миний ингэдэг айгүй хайртай байсан хүн. Одоо тэр ямар ч сөрөг мэдрэмж би тийм тийм кул штэ X-үүд тэгээ бүгднтэй тий холбоо байхгүй л дээ. Гэхдээ ингэж дотроо ол хизээч намайг гомдож исэн ч байсан, ойлгуулж исэн ч байсан бүгдээрээ тэр чинь юм сайхан л энерги байгаа яа тэгвэл тэр чинь намайг харилж исэн, би харилж исэн юм чи. Тэгээд нэг X тэгээ би яг дөнгөж нийлээд тэгээд ид тийм кино шиг үе өрнөж. Яг тийм үе байдаг өргөж. Бүр үнэхээр кино шиг цай ингээд бүх ингээд бүх ид эсэрээ дурлаад ингээд яг тэр хүнээр амьсгалж байгаа байхгүй юу? Тэгээд амьсгалаад яг хоёр бинтэйгээ ингээд өнгөрүүл цагийг өнгөрүүлээ л байгаа байхгүй юу? Би нэг найзуудтайгаа нэг их уулзахгүй. Гэрийнхэнтэйгээ байгаа ч гэсэн бас ингээд хамгийн их анхаарал тэр хүн дээр байгаад тэнгүүдээ хэсэг ингээд нэг 3-4 сар явсны дараа миний иргэн тойрон ерөөсөө тэр хүн ба тэр хүний найзууд болчихсон байхгүй юу? Би тэр хүний найзуудтай нь бас найзлаад тэр хүний хүрээлэл рүү явж ороод яг нь хайр гэсэн тодорхой чинь тийм шүү дээ. Хайр гэсэн тодорхой чинь байгаагаар нүлээн зөвшөөрнө. Тэгээд бас тэр хүний бүх юмд нь оо хамааралтай байхыг хүснэ, найзуудад нь таалагдахыг хүснэ, эцэг эхэд нь таалагдахыг хүснэ, хамаг ямал тэр хүнд зориулахыг хэрэгж байгаа штэ. Тэгээд би ингээд яг миний өөрийн identity жоохон багасаад тэр хүний оо найз охин, тэрний тэр гэдэг нэг юм оо тийм ясгал энэ нөхцөлтэй болоод байгаа юм шиг санагтаад. Гэтэ тэр нь
надад бол тэгж айх тар сүргээр нөлөөлөг үйн. Гэхдээ би нэг удаа юм орсон баггүй. Нэг удаа яг тэднийд байж агаад би ингээд найзуудтайгаа уулзахгүй юм санагдаад зүгээр зүгээр тийм. Тэгээ яаж яхаа тэр найзуудын найзалуу X-ийн маань найзууд нь тийм нэг гадаад хүмүүс. Манайч ч гэсэн монгол хүн биш лээсэн л да. Тэгээд ингээд би яг шал өөр гадныхны хүрээлэлд орчих жоох байхгүй. Тэнгүү тэр чинь надад бүр оо хоёр дахин хэцүү нөлөөлөн шүү дээ. Би ингээд Монголд байж ижиж монгол хүрээлэл байхгүй гэд өөр болоод ирэнгүүт нэг сэнь юм тав тухгүй би яг хаана нь харилцагдах юм те би газар усны амтны шиг болоод. Тэгээд нэг жоохон тавгүй тухгүй байжсэн чинь манер тэрийг анзаараад мэдрээд тэгэнгүүтээ энэ амралтын өдрөр хоёлоо юу яа таны найзуудыг гэртэ уураад тийм хоум парти хийе. Гингүүтээ шууд манай найзууд руу өөрөө залгаад дуудахын дуудаад ингээд зохицуулаад яг надад зориулаад тийм өөрийнхөө гэрт өөрийнхөө хүрээлэл дотор миний найзуудыг хамт оруулж ирээд чи тухгүй байгаа бол бити тухгүй бай ингээд чи бит хоёрын найзууд бит хоёрын ертөнд хамт нэгэн дор орших боломжтой штэ гэсэн тийм утга санаатай. Би энийг яг гоё ярьж чадахгүй байх. Гэтэ энийг бол хүмүүс ойлгох хэрэгтэй. Ойлгох ёстой. Тий. Нөгөөдгөө мэдэрч явах ёстой тий. Ийм ажилтай хүмүүс. Асаа мэдрэмж штэ. Би бол тэгж байна. Харин тийм мэдрэмж нь гоё аа. Тэрнээс биш би тэгэл одоо тий ядраад байх юм уу юм ойлгох гээд амархан мэдрэмж биш байхгүй тэр чинь. Ойлгох гээд айгүй хэцүү мэдрэмж байсан байгаа сте. Хэлж байгаагүй юм. Тий, хэлж байгаагүй. Үсгүй бол ингээд урд нь одоо ингээд зүгээр миний бие өвдчихин гэхээс илүү миний сэтгэл санаа чиний найзуудын дэргэд сонирм байна гэдэг чинь айгүй сонирм мэдрэмж байгаа. Тий. Чи юу яриад байгаа? Юу гэж хэлэх нь бас ойлгох. Тий. Тэгэл өөрийнхөө найзуудтай уулзаачтай гэж юм хэлж болохоор гэтээ тэрийг ингээд тэгж зохицуулж өгснө надад гой санагдчихсэн. Мундаг юм аа. Ста мундаг юм. Ирэх хүнийх нь тарахд мундаг юм аа. Үнэхээр мэдрэмж тий. За энэ сэдвийг энэ үрээд хай. За. Одоо хоёр дахь сэдв. Манай өсвөр насныхан тэгээд ер нь сүүлдээ бүр энэ 30 хүртэл насныхан ч болчих шиг боллоо. Миний ажиллаж байгаагаар найц гэдэг нэгт их сүнэм болчлоо л та. Ер нь бол өмнө нь бол тэгдэг үст. Өмнөх одоо аав ээж нар бол найц нөхөд гэж ингээд явдаг те. Тэгээд тэр нь тэрийн хүмүүс өмгөөлдөг юм байна. Энэ бол соц үйд те. Бүгд төлөвлөгөөний дагуу байдаг, хамтаараа юм хийдэг. Одоо бол хүн өөрөө өсөж дэвшэх юм тулд явдаг гэж. Ашиг сонирхол төр нийлж найз нөхөд, найзш нөхөрлж юм гэж. Зарим хэсэг найз байдаг, зарим байдаггүй гэж. Өөрөө ч үд найз гэж юм юу гэх юм. Хинийг гэх юм. Одоо би л найзгүй гэхэр бараг амьдарч чадахгүй. Тэр бол найз юм. Би яг сая найзуудын тухай YouTube дээр видео хийсэн аахгүй юу? За. Таван найз өхөнтэй байли. Хамгийн дотны. Бүр хамгийн дотных нь. Аа. Тэгэнгүүтээ одоо тэр чинь хамгийн дотныхоос ингээд нэг юм радиосуудтай байгаа шүү дээ. The best good friend. Зүгээр танил өдр гэж мэгээ тий. Тэгээд цаашаа өрөглөөд явбал би бол маш олон төрлийн хүрээлэлтэй. Гэхдээ тэр дундаас мэдээж танилуд байгаа, зүгээр мэддэг хүмүүс байгаа, яг найз байгаа. Удаан уулздаггүй мөртлөө нэг уулзгонгуудаа айгүй дотно байдаг хүмүүс байгаа ч гэдэм үү тий. Гэхдээ одоо цаг үед гэх юм бол бараг л төхөрлийн үнц нь бидний ээж аваахаас илүү ихээр нэмэгдсэн баха. Бид нар сайн улам сайн найзуд байж чадчих юм шиг санагдаж байгаа шүү дээ. Ерөнхийдөө залуучууд хоорондоо илүү ив түнжинтэй илүү одоо нүг ялангуяа нүг би даасан байдал нь илүү нэмэгдэж байгаа учраас гэх юм уу. Ар гэрээсээ хол тустай амьдарж байгаа хүмүүсийн тоо арай ихсэж байгаа. Гэрлэх нас ч ихсэн арай хоошлж байгаа гэх мэтчлэн бодод үзэнгүүт тэрэн донд нөө нэг найз нөхөрлийн үнц нь илүү өсч байгаа хгүй. Манайхан чи ерөөхдөө тийм нөө гэр бүлсэг хүмүүс учраас өмнө нь магадгүй найз нөхөд арай бага байсан байж магадгүй. Одоо жишээлбэл өөр бусад улс орнуудад нөгөө нэг залуучууд ганцаараа удаан их удаа явдаг учраас найз нөхөрлийн гэр бүлийн чинь энэ үнцтэй болсон байдаг шүү дээ. Манайд бол баг тэр илүү дөхж байгаа хувь нь бол илүү ихсэж байгаа л гэж бодож байгаа. Найз хүн ямар багс? Найз хүн ямар хүний найзаа гэдэг юм. Хулангийн би бол одоо найзрыг мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр олон гэдэг хүний найз ийм хүн байдаг юм байна гэдэг би мэдмээр байгаа байхгүй юу? Тэгээ бид мэдмээр байгаа. Аа энэ хүнийг энэ хүн найзаа гэж үздэг юм. Тэгвэл зүгээр нэг таван сайн эмгтэй найз хаа. Тийм яг тэр листэнд яаж орж ийн? Бүгдээрээ харин тэгэхэд бодоод үзсэн байхгүй юу? Ингээд тэр видеог хийгээд тэгээд ер нь найз нөхөрлийн тухай бодоод бичээд үзэнгүүт бүгд өөр өөр нөхөрлөл болгон өөр өөр аахгүй яг одоо хайр ингэдэ хайрч гэсэн өөрлөлтөө гэхдээ ингэ нөхөрлөл болгон өөр
өөр өөр харилцаатай харилцаатай байгаад байгаа юм байна. Гэхдээ нэг үндсэн чиг шугамн гэх юм бол ханаггүй байх хэрэгтэй. Ямар ч одоо найз нөхөр хоёрын дунд ямар нэгэн тийм хана байгаад би энэ хүнд ингэ хэлчихвэл энэ хүн надад гомдчих болов. Надтай найзлахаа больчих болов ч гэдэг юм уу те. Эсгүй бол тийм сэтгэлийн хөшүүрэг байх. Сэтгэлийн тийм юм одоо хөшиг байх эсгүй хаалт байх эсгүй л байхгүй. Тэрнээс биш би одоо тийм хар буруу сансан ч юм уу одоо над руу нэг залах би залахсан ч утсан авсангүй тэгээ над руу эргүүлээ залахсангүй гэдэг ч юм уу тийм тоглоом ямар нэгэн тийм дүрм журам юусоо байхгүй ууралчлаа би энэ удаад ууралсан юм чи энэ надаас уучлалтгүй байх ёстой ч гэдэг юм уу байхгүй ямар нэгэн тийм хан хөшүүрэг байхгүй чөлөөтэй нээлттэй тэгээ шилэн данс гэдэг шиг л байх ёстой юм шиг санагддээ тэгээд хажууд нь тухтай байх хэрэгтэй хажууд нэг тийм тухгүй хүмүүс байдаг шүү дээ нэг тийм ингээд нэг шүмжлээд байгаа юм шиг санагдаад байдаг тийм шүмжлө тийм тухгүй мэдрэмж төрж байгаа юм бол тэр чиний найз биш байна л гэсэн үг байхгүй гэж бодсон гэхдээ нөхөрлөл болгоно үнээр буршаал өөр юм бэлээ хугацаа хоорондын харилцаа одоо хайр дурлал болох өөр гэдэг шүү дээ чиний охинтой үерхлээ та хоёрын харилцаа айгуу романч гэсэн өөр охинтой үерхлээ та хоёрын харилцаа айгуу индипендент хувь хувьтай ч үед юм уу те хайр болгоо өөр өөр байдаг шиг нөхөрлөл болгоно бас өөр өөр л байдаг юм байна лээ байдаг юм байна лээ тий тэгээд нэг гимн гэх юм бол заавал тийм сайн нөхөрлөл сайн найз гэхээр айгуу тийм тэгээ кинон дээр гардаг шиг тийм найзыг олж авах та чухал биш ямар ч юм нэг найзтай л болж авах нь найзтай л болж авах нь чухал юм байна лээ одоо над руу ингээд айгүй хүмүүс инстаграмаар фейсбүүкээр бичдэг байхгүй юу? Би тийм нэг айгүй гой ганган ийм амьдралаа харуулдаг биш. Одоо юм бичдэг болохоор ч тэр юм уу? Эсвэл асуултанд их хариулдаг болохоор ч тэр юм уу? Надруу хүмүүс ялангуяа өсвөр насныхан үсэгчээ тэгээд би энэ дазвал асуултлаа бичиж байгаа юм уу? Тэгдэг байх. За. Одоо баран ингэ сэтгэл зүйч. Хош сэтгэл зүйч. За. Өдрө алга ингээд мангар урт урт цахинууд орж иртив. Тэднэрт дундаас анзаараад ангууд за мэдээж хайр дурлал байгаа юм. Мэргэжил сонголт байгаа юм. Тэнгүүд баг гуравтхан нөхөрлөл байгаа. Би ингээд сайн найз олж чадахгүй байна. Би сайн найзтай байж чадахгүй байна. Миний найз намайг араар нуулаад байна. Миний найз надтай өрсөлдөөд байна. Миний найз намайг хуулаад байна. Дуурайгаад байна ч гэдэг юм уу те. Тиймэрхүү юмнууд орж ирээд тэгэхэд why wench тоо үдит чинь хамгийн гоё най. Би одоо яг тэр өсвөр наснд бүр ингээд амин хайртай найзуудаа олоод авцсан болохоор ч тийм найзгүй байхын зовлонг мэдрээгүй учраас би тийм юм мэддэггүй юм билээ. Гэхдээ ингээд чи өдөр магадгүй найзгүй байхын учрыг мэдэхгүй байх. Гэхдээ одоо сонсож байгаа хүмүүс донд яг ингээд гоё найзаа олж авч чадаагүй тийм хүмүүс байгаа. Тэгээ тийм хүмүүс бол өөрөө эхлээд одоо сэтгэлээ нээгээд өөрөө сайн найз. Өөрөө хүний сайн найз байж ичиж хүн чамд бас сайн найз байж үгүй шүү дээ. Йоо бүр ингэж найзын талаарх бол асуулт бүгд дуслаа. Тэгээ бүгдэнд тайлбарлалаа. Тэгээ зүгээр юу бичдэггүй асуулт асууч. Бичдэггүй гэдэг нь тогтмол биш. Хаана ярьц уу? Айгүй зихснээр ярь тийм ээ. Би өөрөө илтгэхур чадвараар хичээлжсэн, дэрэс нь багшилдаг. Тэгээд ер нь бол ингэж ярьж байгаа хүмүүс за ийм төвшөнд ярьдаг гэж хэрэгтэй. Айгүй зихснээр ярь тийм ээ. Хаана ярьц уу? Маш их баярлаа. Гэхдээ би харин зихцгүй ярьдаг болчиход байгаа. Сүүлийн үед. Тий. Сүүлийн үед нөгөө ямар ч тийм та химнэл байхгүй алдагдаад гэх юм уу нөө сэтгүүл зүүн чиглэлээр сурахад ярианы уур чадварын хичээл болдог тэнд заа тийм тэнд зүгээр нөө нэг юм шүлсгүү эсгэрэхгүй ярихыг бол зааж өгдөө оо гэхдээ би дандаа эсгэрдэг л те аха тэгэд телевизэд мэдээж зааж өгнө тэнд сурсан баг тийм бас телевизээр хүнээс ярьцлага авч ижиж тэгэл тэглээр нөгөө болгол гэдэг байж болохгүй шүү дээ. За дараагийн асуулт. Дараагийн асуултан дээр 10 жил рүү дахиад орно. 10 жилдээ хэр сурагч вэ? 10 жилдээ муу сурагч байсан. Төө гой гой. За манай клаал юм байна. Ямар ч юм манай л тим дотор байх юм байна. За яагаад муу сурагч вэ гэдэг асуулт тэнэг үү? Тэнэг биш. Би сонгож хичээлээ хийдэг байсан юм. За сонгож гэдэг нь одоо надад хэрэггүй миний ирээдүйд хэрэггүй гэж бодсон хичээлүүдийг би нэг их хийдэггүй байсан гэх юм уу та. Яагаад гэвэл би ингээд амьдрал дээрээс харсан байхгүй юу? Би өөр нь ингээд ямар нэг юм хийх хэрэгтэй, энэ чиглэлээр хичээх хэрэгтэй гэж бодонгууд одоо миний хурч чадах хамгийн дээд оргил юу байв? Тэнд оргилд хүрсэн байгаа хүний амьдрал ямар байв? Тэрийг харчихъя гэж боддог байхгүй юу? Ажил дээр ч, тэр хичээл дээр ч, тэр юм дээр ч тэр. Ямар хичээлд дуртай вэ? Хэл
Англи хэл, Орос хэл, Монгол хэл, уран зохиол. Тэгэл болоо. Бид бол толтлын хөө. Тэд нэр гол толтлын юм. Бусдын бол сайн хайр. Бусдын нь бол бүр зүгээр хайм. Манай ээж онц сурдаг юмсан баггүй юу? Манай ээж бүр улаан дипломтой, медаль уудтай 10 жилийн турш ангийн дарга байсан тийм хүн байсан. Ягаад онц сурсан хүний хүүхдүүд ингэж сураад байна? Ягаад гэвэл би онц сурсан хүн ямар амьдарч ирснийг хараад хамаагүй юм байна гэж бодсон баггүй юу? Яа, би бүр ингэж яг бүр ингэж яг ийм ойлголцдог. Ингээд яг ижлэх хүнтэй ингэж бас ярилцсан гэж бодсонгүй. Тийм. Ингээд яг диплом бас яг би яг тийж ярьдаг байхгүй юу? Ингээд Гэ маам ингээд улаан дипломтой юм тийм те. Давай миний 10 жил сайн биш. Тэгээд яах юм те. Тэр дүн чухал юм уу мэдлэг чухал юм уу? Мэдлэг чухал байгаа байхгүй юу? Зүгээр нэгдүгээрт хүмүүжил чухал. Хоёрдугаарт тэр өөрөө өөртөө олж авсан мэдлэг чинь чухал. Хүн чамд хэлж өгсөн мэдлэг биш чи өөрөө ухаж олж авсан мэдлэг чинь чухал. Тэгээд би 10 жилдээ математик дээр бол бүр зүгээр цонхтой цаг зав зүгээр тэр чинь хаяа явчихдаг. Яг ижлэх юм. Тэр чинь одоо зөв гэсэн үг биш шүү дээ хүүхдүүдээ. Гэхдээ чи математикээр явах бол одоо тэрийг хийж болох. Явах бол болох хэрэгтэй шүү дээ тэр чинь. Тэрний оронд би хичээлээ тарангуутаа англи хэлний дугуйланд явдаг байсан. Чихэлний дугуйландаас явж мовдөг байсан. За тэр чинь яах. Тэгээд яг л одоо өөрийнхөө явах чиглэлийг барьж аваад тэрүүгээрээ эртхэн боловсрсон нь дээр гэж бодож байсан. Гэтэ тухай багш нар дэмжиж ирсэн үү? Гүү юу ч тийм хэзээ ч дэмжихгүй шүү дээ. Тийм үү? Гэхдээ тэгээд яг хөө тэр нөгөөнийг миний сонгосон хичээлүүд дээр жишээлбэл те миний үн цэнэ өгдөг хичээлүүдийн багш нар бол мэдээж намайг сайн гэдэг юм байна. Нөгөө математикийн багш. Нөгөө тийм математикийн багш нар бол мэдээж тэгэл аа ээста үсэн дуурт ухаанд нь богинлх юм шүү дээ. Би бол төгсгэн дээр шүү тулцсан шүү математикийн багш дээр. Аа. Ямар шүү. За таарт надад математик заах юм бол 7 төмөйгөөс эхэлж заанаа. Тэгээ би ээж дээр ч ямжихгүй. Тэгээ би өөрөө хичээл хийя. Тэгээд би нийгмийн ухааныхаа тестийг хийдэг ус хог. Тэгээд цад. Тэгээд одоо өөр хийдэг л гайгүй явуулах шиг биш болох шиг байна тийм. За хобби дуртай зүйл. Хобби дуртай зүйл үү? Тэр тэгтээ айгүй янз бүр болж өөрчлөлт юм. Хүмүүс одоо чи чийлэл бич маш асуулт асууж болох. Бол асуулт байна. Чи ингээд хүн 1-2 чиглэлээр мэрэгших хэвээр гэж боддог уу? Олон чиглэлийн авьяастай олон чиглэлийн ярих сэтгэвтэй байх хэрэгтэй гэж боддог уу? Би бол олон чиглэлийн нийлүүд өрнө. Гэхдээ тэр дундаас нэгэн гүнзгий байх ёстой. Тийм тийм. Мэрэгжлийн байх ёстой. А тэрнээс их юм болох нэг оролдоод орхидог байх гэсэн үг. Тийм тийм. А гэхдээ өнөөдөр яг энэ цаг хугацаа чи өөрөө хүнээс юу нэг чинь хэрэг ганцхан чадвараар амьдрах боломжгүй гэдгийг бол харуулдаг. Яг нь тийм. Тийм. Би бас тэгж боддог байхгүй юу? Харин айгүй нийлээд байна. Тэгээд надад багаас нэг тийм хүн таалагддаг байсан. Манай нэг ах яг тийм байхгүй юу? Ингээд амьдрал нь маш баян баялаг, түүхэн бүр гайхалтай. Ингээл гадаадаар явсан эн тэнд те барилгын ажил хийж үзсэн сте тугч харуулж үзсэн тугалч юу лээ тугч барьж үзсэн тугалч харуулж үзсэн те тэгээд ингээд бүх төрлийн юмны мэдлэгтэй хоол ундн дээр ч тэр физик хим дээр ч тэр бүр өнөхөр баялаг ном уншаад амт санддаг гэсэн баггүй хоёгийн ахта загас арилгах чадах уу чадна хоёгийн ахта спорт хийж чадах уу чадна бүх юмыг чаддаг бүх юмыг мэддэг яг уу бүгднийг чаддаг үшл те гэтээ ингээд ямар нэг юмны тухайн ингээд ярихад тийм тодорхой бүрэний мэдлэгтэй ингээд айгүй баян байсан. Хоосон л биш. Хоосон биш. Үнэхээр баян байсан, хайхгүй. Тэнгүүд би бас тийм баян хүн болох юмсан гэж хүссэн. Хүсдэг одоо ч гэсэн. Тэрийг хийгээл явж байгаа. Тэрийг хийгээл явж байгаа. Өөрийгөө аль болох баялаг болох гол ингээд хүн ажлын CV бичдэг штэ. Чиний ажлын CV-н дээр чи тэнд ажиллаж исэн гэдэг шиг би амьдралынхаа CV-г ингээд тийм хийжсэн гэдэг айгүй гоё баялагыг хүсдэг, хайхгүй. Тэр чи ядаж надад урамтай штэ. Би ингээд шүн амдэрсэн шиг амдэрсэн гэсэн үг шүү. Шүн унтахга твтгтээ ингээд гой гой дурсамжаа бодоод би нэрэд өгчээсэн шүү гэж бодож баясах байхгүй. Тэрэн шиг тийм учраас одоо миний хобби янз бүр болж янз бүр л байдаг. Яг одоо гэх юм бол би одоо нөө нэг видео эвлүүлэг их гой хийж сурахыг хичээж хүсэж байгаа. Photoshop болон видео эвлүүлгийг галзуугаа хийдэг болчих юм бол фото хобби гэдэг утгаасаа гадна яг би өөрөө YouTube сувгтаа учраас би өөрийнхөө видеонуудыг илүү гоё, илүү чанартай л болгоно гэсэн үг. Нөгөө талаараа бас ерөнхийдөө одоо цаг хугацаа явах тусам энэ чинь Photoshop-ийн skill, тиймэрхүү програмын талын, технологийн талын юмнууд чинь гарын үзүүрээр л хийдэг болох ёстой юм шиг хэрэглээ болох гэдэг байхгүй юу? Англи хэл шиг л болох гэдэг юм шиг санагдаад. За тэгээд мэдээж
олон жилийн өмнө жолооч гэдэг хөдөө орон нутгаар явж яхад дээшээ суугддаг байсан бол одоо хүн болгон жолоо өрдөг болсон байна. Түнтэй ижилхэн компьютер гэдэг зүйл одоо яг л тийм зүйлүүр хийж байна. Эхлээд бол гоё байлаа шүү дээ. Йоо ингээл хахаар тэгээ одоо зүгэл оюутан зүгэл 10 жилийн хөвгт бүхнээс илүү болчиход шүү дээ. Тэр яг ийм цаг хугацаанд амьдарч байгаа учраас бас хоббигээ тийшээ чиглүүлсэн юм байна. За дараагийн асуулт. За. Билэн үү? Билэн. Ямар асуулт шүү дээ? За. Тэр амар асуулт. Багтсмаа зүгээр. Байх тусмаа зүгээр юм уу? Яг хөө тавс хийл. Тийм сонирхолтой байна. Дурсамж бас ухах гэдэг. Сүүлийн нэг жилийн хугацаанд хамгийн их баярлуулсан хүн. Яг баярлж байгаа хүний баярлж исэн хүний зохиол хэлчих шууд шүү дээ. Тийм. Ямар гомдож исэн хүн байгаа ш. Яаж баярлуулж юу? Сүүлийн нэг жилийн хугацаанд. Аа, би баярлуулсан юм уу? Намайг баярлуулсан юм уу? Өөрийн чинь баярлуулсан. Намайг уу? Тийм. Түүний хүн болгон л дурсамж авахдаг. Сүүлийн нэг жилийн хугацаанд саяхан баггүй юу? За. Би юу яасан юм? Айгүй олон жилийн турш ингээд намайг дотроос идээд ингээд нэг хэцүү санагдаад тэгээд ингээд бусад хүмүүст бас тэр байгааг мэдрээд ингээд нийтдээ нэг тийм хар үйлдэл байгаадсан сэдв байсан байхгүй юу? Сэтгэл хөдлөл гэдэг. Depression. Би яг 10 жилээсээ ахуулаад ингээд яг ингээд амьдралтаа ингээд бодоод үзэнгүүт байнгын сэтгэл хөдлөлтэй биш. Гэтэл ингээд нэг 3 удаа ингээд хүчтэй сэтгэл хөдлөл рүү ороод бүр ингээд anorexia болоод ингээд тураад дадададада болоод ингээд бүр ингээд газарлуу хүрээд буцаж гэтэрч биеийн хувьд сэтгэл санааны хувьд ч гэсэн ингээд тартагтаа тулаад буцаж босоод тартагтаа тулаад буцаж босоод ингээд 3 удаа тийм тохиолдсон байхгүй. Тэгэнгүүтээ ер нь яагаад Монголын нийгэм сэтгэл хөдлөлийн тухай ярьдгүй бэ? Яагаад сэтгэл хөдлөлтэй хүмүүсийг ингээд буруу боддог, эмо гэж боддог? Нэг талаараа зүгээр эмо гэх хөнгөн орчихдаг. Эсвэл нөгөө талаараа бүр галзуугийн эмгэлгийн шаратныхан гэдэг ингээд хоёр ийм хэцүү хүнд туйл аваад байгаа байхгүй. Яагаад ингэж яг голыг нь эн чинь зүгээр сэтгэл санааны хэсэг зүрийн одоо өвчлөл condition тэ энийг эмчлэх хэрэгтэй эн чинь эм уугаад эмчлээд сэтгэл санааны одоо дасгал хийгээд зүгээр болдог юм гэдгийг яагаад хүлээж авахгүй байгаа юм бэ гэж бодоод тэгээд YouTube дээр видео оруулсан байхгүй. Тэгээд эн тухай яж хаад би ер нь их юмд ярьж байгаагүй. Аа за. Нэг хоёрын ээж толбор ерөөсөө ярьж байгаагүй. За. Тэнгүүтээ найзуудад ч гэхдээ за баг нэг ганц нэг найз л 1-2 удаагийн л гадралсан заяо. Тэрээс ингээ 3-3 тохиолдлыг нь тэгээд бүр ингээд амиа орлохыг хүсчээсэн, бүх юмыг хайж явахыг хүсчээсэн, тиймэрхүү юмнуудыг нь бүр хинтч ярьж байгааг байхгүй. Тэгэнгүүтээ гэнт тэр тухайга видео хийгээд интернетээр цацаад. Интернетээр цацаад тэгсэн чинь миний бүр багын яг тэр 10 жилд хамгийн 10 жилд бүр хамгийн анхны сэтгэл хөдлөлийн үеэр хамт байсан найз маань залгаад нөгөө загнаад чи мангар юм уу чи яагаад надад хэлээгүй юм яагаад тухайн үед хэлж байгаагүй юм яагаад 1-2-3 дахь тохиолдолд тэр нь чи надад хэлээгүй юм уу би ингээд чиний энэ видеог үзээд би ерс чиний амьдрал ямар ч хэрэггүй юм санагдчихлаа тэг яаж яхад тэр нэг ихний тохиолдолд тэр хүн яг өдр болгом ийдэр гээд байсан тэг намайг ингээд ангийнхаа атман охтуудад ингүүлж яхад яг ингээд оо ами орлох юмсан гэж бодож яхад хамаг үед хамт байсан туслал тусалж чадхаар байсан байхгүй би хилцэн бол би зүгээр л хилцэн бол шууд тэр атман охныг гүйлээд ч юм уу миний ухаан санааг цэвэрлээд тусалж чалхаар байсан тийм хүмүүс маань ингээд залгаад миний өөрөө тийм видео влог влогийг үздэггүй байхгүй намайг зүгээр л хулан гэж боддог болохоос ш тийм сошиал инфлюенсер гэж ерөөсөн боддог уу штэ Тэнгүүтээ тэрийг үзэнгүүтээ яг надад амар санаа зовсон байхгүй юу? Тэнгүүтээ чи юу ч хийсэн дахиад хэрвээ ийм юм тохиолдвол аз жаргалтай, гунигтай, хэцүү юм тохиолдвол чи ерөөсөө хамаг юмаа надад хэлэх хэрэгтэй. Би тэр үед чинь чамайг дахиад ийм нөхрөн унах юм бол би тэрнээс чинь чамайг татаж авна шүү гэсэн. Гоё. Тэгэхэр нь би тэрэнд л хамгийн их баярласан даа. Гэрэл дотор нэг гоё тайшраа. За за дахиад хэрвээ би ямар нэг юм болоо төтөтөй сэтгэл хөдлөл рүү дахиад яваад орох юм бол намайг татаж авах хүн байгаа юм байна гэж бодсон. Нүмер нөлөхтэй. Тийм, нүмер нөлөхтэйгээ нэг аюулгүй санагдсан. За мэдээж зүгээр
би өөрөө бас айгүй ширүүн темпераменттэй юм. Тэгээд өөрөөс чинь цан характерын темпераменттэй үед ямар ширүүн үү, дүлгөөхөн үү? Аа, би үхрийн орд. За, ингээд хүмүүс орд ирээд ирэх юм. За, үхрийн орд. Гүй орд бүрт чи бас хамаатай байх. Аа, за. Тэгээд нөгөө нэг 13 personality test гэж байдаг штэ. За, тий. NFJ юу лээ дээ? Тий, тий. Хиний тест. Тэрүүгээр үзэхээр би campaigner. За. Тэнгүүд ерөөсөө үхрийн орд campaigner гэдэг хоёр юмар намайг барыг тодорхойлчих болж байгаа байхгүй. Хэрвээ тийм юм сонирхдаг бол. А сонирхдаггүй бол зүгээр тайлбарлалч гэж дээ зүгээр өөрийгөө тодорхойлж хэлэхэд би тайван. За. Гэхдээ шаардлага өндөртэй. Тэгэнгүүтээ хурдан хөдөлгөөнтэй мөртлөө юу удаан уралдаг. Ерөнхийдөө тийм. За, ерөнхийдөө айгүй тайван зөөлхөн зөө. За, хэч за тайван зөөлхөн за. За ингээ хоёр үе шат хоёр тал байгаа шүү дээ хүн чинь. За, тийм ээ, тийм мэдээж. Одоо ингээ хамгийн зөөлөн болон хамгийн ширүүн хурц болох хэсгүүд нь. Хамгийн зөөлөн хэсэг нь би зөөлхөн юмд амархан уйлдаг. Зүгээр мэдээ үзээд спортын мэдээ үзээд хүртэл уйлдаг. Айгүй эмзэг, айгүй тийм амархан. Тэгээд хүнээ сэтгэл гарахгүй, намайг тэрхгүй байх юм бол гомддог. Ерөн тийм физикал ийм одоо тэрэлт үнсэлт ийм юмд дуртай. Тийм юмнаас хайр мэдээ. Их талтай. Айгүй их аимшигтэй. Ой, за. Тэгээд нөгөө хамгийн байж болох хамгийн хурц ширүүн тал нь гэх юм бол би жоохон зэвүүн өгтэй. Тэнгүүтээ миний шаардлаганд нийцгүй байх юм бол жоохон голомхой. За. Тэгээд удаан тийм нэг хөдөлж чадсан юмд дургуй. Дургуй. Тийм. За. Тэрнээс биш би тэгэл амар уурлаал хүн загнаал. Сквал хэрэлдэл тийм таснаас гэсэн зам байхгүй. Зүгээр цаагуура нэг тийм тэгээ зэвүүн хөхтэй. Зэвүүн хөхтэй. Тэгээ тэрийг өөрөө мэддэг. Аа мэднэ. Хэлэх хүндээ хэлчихнэ. Хэлэх хүндээ бүр ингээд бодож байгаа юм хэлэх. Та нар зэвүүн хөхтэй юм хэлчих дээ дэмдэмж шүү. Бодохгүй зүгээр амнаас нь гарч байгаа хүн зэвүүн биш шүү. Үгүй үгүй тийм. Бодсон юм уу? Би яг зэвүүн хөхтэйгээ мэдээд тэр зэвүүн үг яг тэр хүн ингэн ингэж зүрхэнд нь хүрнэ гэдгийг мэдчихэж байгаа учраас бодож хэлдэг. Тэрнээс биш би одоо ингээд бусад үед зөөлхөн байж ийсэн аа. Ингээд хараа хонгороо найзаа гэж хэлсэн аа. Надаас ширүүн гарч ийна гэдэг чинь би тэрийг хэлхийг хүсээд хэлж байгаа байхгүй. Тэрнээс биш угаасаа ааштай хүмүүс аа чи ста нэрэ та гэж байгаа тэр чинь бол бүр хэлхийг хүсээгүйгээр зүгээр л цаанаасаа гарч байгаа үг. За би энэ зэвүүн хөхтэй хүмүүсийг амар өмөрч болдгоо юм. Угүй яг тэр чинь нөө нэг чи зөөлөн мөртлөө зөвүүн үхтэй бол тэр чинь сонгож байна л гэсэн үг. Харин зөөлөн мөх үед яг маа одоо би яг сонсох баа юм илчээ одоо яг буурандаа одоо дараа нь юу болох юу болох тэр айгүй зөөлөн тэгсэн хэрнээ жоохон бас ингээд санал зөрчилтөө явна шүү дээ. Бүр ингээд матагтахаа үг хэлнэ. Би тэрэн чинь одоо ир хүн зохилтон төш үгэнд нураад унжаагаа бохгүй шаналаа нэрээ яаж байгаа юм бол гэж чи бодож хэлтийм байна баярлаа. За. Тий. Ер нь би л ав тэгдэг. Ер нь тэгдэг ухаа та хэд. Зөв үгний талаар ер нь бол хэлийгэд хэр удаан бодох уу? Яг үнэ тийм удаан бодвол за яг тэгж хилэндээ ч гэх юм хаашийн. Гэхдээ ер нь ингээд зүгээр одоо хүнийг ингээд шүүмжлээл ингээд амны зүгээр ингээд дураараа хилжээдэг юм биш учраас бас нэг дотроо бодож байгаа жинтэй хэлхийг хүсдэг. Би бас тэгээ тийм үглээл гэдэг хөөхөн болохыг хүсдэггүй байхгүй юу? Чи тэгэжтэй ингэжтэй одоо тэгээлдэ тэгэжтэй ингэжтэй гэдэйдэггүй би өөр дээрээ ч ихсэн тэгдэггүй би тэгж байгаа би ингэж байгаа би шинэ ном бичиж байгаа би тийм бизнес эрхлэх гэж байгаа би аяллаар явах гэж байгаа гэж хэлээд байдаггүй хэлээгүй байжсэн аа шууд хийгээд үзүүлчих юм хамаагүй дээр үгүйхгүй тэрэн шиг муухай үгийг хэлэхгүй өгөхгүй байжсэн аа нэг удаа гэж хэлчингүүд баг зүгээр иш гингүүд тэр хүнд амар тэгдэг нөлөөлдөг хөөе юу юм юу Тэр чинь тэгэл нэг үгэндээ үн цэнэ өгч чадчихагаа бол танайх төр сайн л шүү дээ. За. Игэд яг юу юм аа? Ярих сэдвэн айгүй арим юм аа. Дахиад өөр чинь талаар ярих юм айгүй их байна. Одоо цухс дуртай л юу яа дээр сонголтгүй болчоод бүр минутын бүр хилээд явцсан. Одоо тэгэр ярих юм ихтэй. Аялдаг гэдгийг сонссон. Аа. Аялдаг гэдгийг сонссон. Аа тийм тэгэр аял хэр их аялав? Аа. Тэгэд дараа нь дахиад нэг асуулт тэгээд төгсгэй. Зүгээр энэ ч баа болоог байна. Аа за. Юу? Гэхдээ тийг би тэгж одоо мундаг аялдаг хүмүүстэй харьцуулахад тэгж их аялсан хүн биш ээ. За. Гэхдээ би
аялахыг зүгээр аялахын тулд аялдаггүй. Юу гэсэн ч үгүй. Аялахын тулд аялдаггүй. За. Зорилготойгоор өөрийгөө олох зорилготойгоор гэх юм уу та? Ганцаараа юу? Тийм. За. Тэгээд ямар нэгэн тийм чаленжийн зорилгоор гэх юм уу та? Тэрнээс зүгээр л Монголоос цухтахын тулд зүгээр л далайн ирэг дээр очиж хөвтхийн тулд молд бол биш. Хамгийн онцгой аялал нь гэх юм бол Year to Remember дээр ч бичижсэн ер нь одоо яг миний сэтгэлд ч гэсэн хоногшиж үлдсэн юм гэх юм бол яг ганцаараа нэг сар өргөвч аялаад явсан нөхгүй өргөвч аваад ганцаараа аялаад Зөвнөд Азийн улсуудаар тэмцсэн нь тэр болохоор би яг 25 хүрсэн яг ингээд сарда төрсөн өдрийнхөө сарыг тэр чигт нь аялаад за ингээд 25-аас хойшогоо бол одоо ингээд арай хариуцлагатай амьдрнаа гэсэн тийм Мексикоор та суулгаад одоо ингээд жоохон бигдан шүү. Бигтэй уулан тэгэл аль 21-ийн сошиал би даасан л та. Гэхдээ илүү нэг тийм за 25 шүү гэсэн тийм хонхыг өөртөө өгөхгүй. Тэр гоё байсан. Саяны 100 Африкийн Кен орсон. Тэр гоё байсан. Ер нь тэгэл аялын гэдгээр их мөнгөтэй хүний хийдэг ажил ч гэдэм үү тий. Скол заавал нэг тийм гой Америк руу, Европ руу явах хэрэгтэй юм шиг бодоод байдаг хгүй. Тэг их манай хүмүүс бас айгүйх хитэн төгөргөөр аялдаг вэ гэж асуудаг юм. Хүн болгоны хитэн төгөргөөр аялах чинь шал өөр. Шал өөр тий. Шал өөр шүү дээ. Би за би 3 саяар аялсан байлаа гэхэд чи тэрнээс их хэрч аялж магадгүй шүү дээ. Тэгвэл чи өөрийн хэр гуглдаг чадвар, хэр юмны үн боолгах чадвараас шалтгаална. Тэгээ ялангуяа Азийн орноор явахаар тэр нь бүр шал өөр. Азийн орноор явахаар тэр чинь шал өөр болно. Тэгэхээр би бол залуучуудад мөнгөө цуглуул please, мөнгөө цуглуул. Тэгэнгүүтээ зүгээр голоод байгаа бэ чамаагүй, зүгээр Казахстан чамаагүй ор ганцаараа гол нь ганцаараа яв. Тэг ганцаараа явахаар болно. Аюултай, амар, эмгэгтэй хүн хэцүү биш үү гэж мэгэд өгдөө. Та орчин үед тийм хэцүү юм байхгүй ээ. Би ганцаараа яваад тэгээд би бүр тийм аюул өөрийгөө аюулгүй байдалтай ч авч яваагүй. Би бүр хамгийн аюултай нөхцөл байдлуудад л орж явсан. Гэхдээ чи хүнд итгэх юм бол хүн чам сайхан чанараа л харуулна шүү дээ. Хүний сайн итгэ тийм Монголд сайхан хүмүүс байдаг шиг гадаадд ч ихсэн сайхан хүмүүс байгаа. За дагагч нараас ч нэг асуулт бас асуулгасан. Тэгээд ном бичиж ном мутхгүй гарч байгаа. Шинэ ном гэчихсэн юм тий. Сторидод гэсэн юм уу мэдэхгүй энэ сай тий. Тэгээд ер нь номны тухай зүгээр бяцхан хэлвэл а мэдээж нууц баг. Гэхдээ зүгээр бяцхан дурдвар. А нэх нууц швэ. Биэр нэрээ бодож олж амжааг байгаа. Одоо ч ихсэн олмоор л байна. Гоё нэрний санаа байвал над руу өгчээрээ. Энэ болохоор тим өөрийгөө олох тухай. Гэхдээ тэгэхээр аюу тийм клишэ сонсогдож байгаа юм аадгүй л тийм. Аа л өөрийгөө яаж хэрхэн өөрийгөө олох вэ? Би хэн бэ гэдэг ном юм байна гэж. Тэгтээ энэ одоо нэг би яг л би мэдээж тийм юм зохиож бичиж чадахгүй. Би уран зохиолын талын авьяасгүй. Тэгээд дүрм журам бичиж хүмүүст хэрхэн бүтээмжтэй ажиллах вэ гэдэг юм бичиж чадахгүй. Би яг л өөрийнхөө амьдралыг л бичиж чадна. Өөрийгөө харсан юмыг өөрийнхөө биеэр дамжуулаад буулгаж чадна. Тэр чинь сэтгүүлч хүний ажил шүү дээ. Мэдээллийг аваад хүнд дамжуулах. Тэгээд энэ ном болохоор яг л би өөрийнхөө байр суурийг, өөрийнхөө дуу хоолойг, өөрийнхөө үзэл бодлыг олж авч ингэж за энэ бол би юм байна гэдгийг олж авах гэж ямар адал явдлуудыг ямар асуудлуудыг туулсан бэ тэрийг л бичсэн юм. Тэрнээс өш одоо тэгээд ер нь өөрийнхөө байр суурийг хүн чинь ингэ тогтоож чадахгүй бол тэр чинээгээр өөртөө ихтгэлгүй тэр чинээгээр амьдрал нь барьцгүй нэг тийм байдаг шүү дээ. Тэр ангид тэр ажил дээр би ингэ чухал гэдгээ мэдрэхгүй бол энэ амьдрал дээр миний дуу хоолой хамаатай гэдгээ хүн мэдрэхгүй бол өөрийнхөө үнцнийг мэдэрч чадахгүй тэр нь тэгээд цаашаага аз жаргалгүй байх, санхүүгийн хөвт хэцүү байх гэл хамаг юмтай л нөлөөлт юм билээ л дээ. За ингээд сүүлийн асуулт. Тэгээд энэ асуулт нь бүр маш гоё хариулах болох гэж бодож байна. За. Тэгээд яагаад тэгж бодож байна вэ? Энэ асуулт нь ер нь өмнө хүмүүс хариулж байсан. Гэхдээ яг өөрөөс чинь илүү үнцэнтэй хариулт гарах болов уу гэж бодоод найдаж байна. Зал хилээд байгаа юм шиг тийм ээ. Найдаж байна гэдэг. А энэ юу гэхээр сандарсан үедээ. Аа. Тэ. Айс үедээ, сандарсан үедээ. Өөрөө юу боддгоо, эсвэл ямар нэгэн үг хэлдэг үү?
Тэр үгээ бид нарт хэлээч. Айдсын нөгөө талд нь юу байдаг вэ? Юуч байдаг байхгүй. Тийм ээ, бодод олсонгүй. Nothing байдаг байхгүй. За. Айдсын fairy нөгөө талд нь nothing байдаг. Тэгэхээр гэж хин хэллээ дээ нэг мундаг хүн хэлсэн юм гэсэн. Аа. Тэгээд би ядчихад айгүй аимха. Тийм. Гадна талаасаа ингээл айгүй зоригтой, айгүй зоригтой харагддаг юм шиг хэрнэ. Би дотор талтай айгүй эмзэг мэдрэмтгий хүн болохоор тэгээд тийм нөө хөнгөн юм салхи шиг иймэрхүү болохоор ингээд айхаар энэ зүрхчээ ингээд зүгээр ингээд сайхан тугшиг намирчдаг байхгүй юу? Тэгээд ялангуяа ингээд олны өмнө яриа хийх ч юм уу, камерын өмнө гарах ч юм уу, тайзан дээр хөтлөлт хийх ч юм уу? Би дахиж тайзан дээр хөтлөлт хийхгүй гэж бодож байгаа нэр. Өчнөө жил хийсэн мөртлөө би эзэж сурахгүй. Тиймэрхүү юм хийхээр ингээд шууд өвдөж чичрээд ингээд сугны хөл гараад ингээд шууд айгүй хөл гараад ингээд ингэчдэг штэ тий. Тийдэг. Тэр гэхдээ ингээд зөвхөн тийм айцтай холбоотой биш. Ер нь ингээд year to remember бичиж яхад ч ихсэн би ингээд өдөр болго айцтай байгаа зөвхөн. Яна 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 яна. Юуны сайж байгааг мэдчихсэн. Юуны сайж байгааг мэдчихэ шатхаа сайж байгаа хөхгүй. Одоо фейл хий сайж байгаа. Аха. Хүмүүс аваад шоол бол яах вэ гэж бодлоо. Энэ одоо юу сонин гүхтэй шиг ном бэ гэж гэвэл яах вэ гэж бодоод айгаад ингээ өдрө болгон зүрх салгалаад. Тиймэрхүү айдсуудыг гэхдээ би нөгөө нэг амталж таашааж сурсан гэх юм уу? Надад баг тийм айдстай зүрх дэлсэн байх нь таалагддаг болж байгаа юм уу? Яг нь тийм байдаг тийм юм уу? Тийм. Ер нь ингээ жоохон өөрийгөө өвтгөх дуртай хүмүүс байдаг шүү дээ. Тэрэн шиг ингээ тийм жоохон цайц яа гэсэн тийм мэдрэмж нь амир тийм амьдрал ахгүй гэдэг чинь амьдралын гой юм. Тэрнээс биш ингээд зүгээр нэг хэвэн байгаад ямар ч аюул байхгүй, ямар ч айц байхгүй чи зүгээр ажиллаа хийгээл гэртээ хараал ингээд тэгээд байвал тэр чинь айгүй уйдгартай байхгүй. Тэрний хонд нэг ч ихсэн айцтай юм гарч ирснээр яг тухайд бол мэтэж муухалтай. Гэтэ бас ингээд бодоод үзэнгүүд гой. Зөв. А шантрах гэдэг тэнгүүд ингээд нэг юм хийгээл ялангуяа би нөгөө нэг зуршил тогтоох habit tracker дээр айгу ажиллаж байгаа болохоор зуршил тогтоох гэдэг чинь айгу дарагатай байгаа шүү дээ. Өөртөө зуршил тогтоох хэцүүтэй. Хүнд зуршил тогтоох гэдэг чинь бүрийн дарагатай. Тэгэнгүүт шантрах үе гарах юм бол би хүнд хэлсэн юмнуудаа санчдаг. Тэгээд эсвэл хүнд хэлээг авах малгаас хүнд хэлчдэг. Хүн чинь нэг арьсаа хамгаалдаг шүү дээ. Өөрөө нүрээ амар хамгаалдаг шүү дээ. Би ингээд нэг юм хийжсэн аа. За одоо юу ч үйдин те. Би эрүүл хаолж байгаа бол чамд ирэнгүүтэй би эрүүл хоолж байгаа шүү. Би өөртөө айгүй эрүүл хоолж байгаа гэж хэлчихдэг байхгүй. Тэгэнгүүт чи намайг харах ч байсан хамаагүй чамд миний тэр ямар ч хамаагүй. Чи тэрийг сонсоол өнгөрөөч. Гэхдээ би чамд хэлсэн учраас чиний өмнө арьсаа хамгаалахын тулд хичээж эхэлдэг. Шантархаа болж эхэлдэг. Тэгээ ялангуяа би том юмнуудаа ч юм уу ер нь ямар нэгэн жижиг юмнуудаа ч гэсэн ээжтэй хэлчихдэг. Ээж яг намайг өдөр болгон харж байгаа учраас би ээжийн урмыг хуулахыг хүсдэггүй. Би ээжэд сайн охин байхыг хүсдэг учраас хичээждэг. Өөрөө өөртөө амлалтаа биелүүлж чадахгүй бол ядаж хүний өмнө хичээн шүү дээ. За ингээд бидний урилгыг хүлээж авч маш сонирхолтой яриаг өрнүүлсэн баярлалаа. Тэгээд би төгсгөлд нэг хүмүүс тодорхойлт өгөөд байгаа. Тэгээд зөв буруу нь хамаагүй болоод байгаа. Тэгээд ээжийн эрх охин холон оролцлоо. Тэгээд ямар ч үсэн энэ үнтэй ярилцахад тийм уулуу явж байгаа юм шиг байлаа тийм ингээд хаанаас нь барьж авах уу гэд ингээд уулдруу чи хаана хөлөө тавьбал унахгүй байх уу гэдэг шиг хаан ямар асуулт асуувал илүү бүр гоё зүйл гарах уу гэд бүх асуултанд маш гоё хариуллаа. Тэгээд үнхээр их баярлаа. Тэгээд цаашдынх нь бүх ажил үйлс, цаашдынх нь болж байгаа бүх зүйлд нь хамгийн гэгээлэг сайн сайхан бүхний хүсэн ирвэ. За маш их баярлаа. Подкастад энэ одоо хоёр дахь удаагаар орж байна. Сонирхолтой л юм байна. Жохоо эвгүй аваарч юм байна. Ямар ч тийм нүг яг колоноос өөр хүмүүсийг татах юм байхгүй болчихлоо. Илүү тий. Барьцгүй юм байна. За тэгээд сонсонд баярлалаа. Хамт байсанд баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа.